Сайн бацхан уу? Би нэг хаях ингээд байна. За өөрөө бас нэг. Бас нэг шиг ингээд амар гоё нэг дуу гарсан байна. Rocket Bay яах юм аа дуу. Хизээ цацаг өчтөр оройл цацагдсан байна. Тэгээд яаран яаран реакшн хийх гэж нэг ч үзээгүй Ойка дээр хүрээд ирлээ. Тийм. Одоо ингээд бүгдээрээ Ойка та сонсоцгоё. Бас би өөрөө сонсог байх шүү. Тийм үү? Амар гоё. Тэгээ хүмүүс амар шуурж байна тэгэж юм уу? Амар их ажилтаа болохоор үү? Яаж амцсан бүү? Ингээд сонсож. Амар гоё гэсэн шүү. Гисэн шүү. Тийм. Энэ надад хэвчээ. Зөвхөн зөвчтэй. Намсаж байгаа юм. Ямар ч анаар энэ бол амьд шиг юм байна тийм үү. Миний төсөлд энэ бүхэн сууц хоёр хүн сууц юм да. Энэ бол манай Rocket Bay байх гэж би бодсон. Юу ч юм манахан төрүүлээ маш удаан ууцгүй те. Баярагийн толгой дотор агуулхад цөмөрөө хашуулад муудах юм те. Та нар ямар төвчтэй юм бэ? Би лав бачуурад тусахгүй нэ. Ямар нэг юм хийхгүйгээр ингээд л хэрүүдэ гашуудаа сууцаах юм бэ? Хай! Бид тул тэнэггүй. Бас ингээд тэгээд тэгэхгүй тэнэггүй. Бид хэний хитээс ахистаар үзэхгүй. Хүмүүсийн профайл чимэггүй. Сэтгэл мэдээгүй шүү дээ. Энд ийж таасан гэдэг чи хэлэхгүй шүү дээ. Итгэхгүй байгаа бол би танараас асууя. Кап хамгийн сүүлд хэлэхгүй шүү дээ. Түрүүлээ хайцаа хог шиг. Сайн хөпөж байх гэсэн нэг шиг тарта. Нэг гэлэх чалгаас нэг гэлэх цавтах гамбартал. Насаг тусам бенес гайдэс. Энд тэгэ түүний ханах цэгүү. Одоогийн баярагийн хэм баяг арайл. Түлэн бенес хапэ санал нэг үү. Юу хэдэ чамтай би санал нийлэн. Түүний хувьд гараа барин яман тийхэн. Спорт байсан одоо хайрын амс хийх нь тэнд дэж байна түүний юу гэж амсныг санчага биштэй юу нь бол тамчагас эхлээд бодлоотой энэ тэр хийж ихтэй сошиал бид нэг тэр анхаарахгүй штэ нэг л биш гэд биш төрчихсэн юм шиг ихнесээ хотлаа дүрс гэж байж нэг л их цусгүй чи дуртай талгаатай юмтай хүн бол бүр биш юм байж цаггүй авахгүй эвтер хийх үү өөрөө бас их таатгүй сэтгэхгүй хүн одоо тэгш яасан хөр хийх зайлгүй гэр бүлийн контент шийдэхгүй юм үгүй байл би мартагдсан мэтэр чи төгсгэй намайг эндэс карг би дорсом жас бүтэл токсик гэхдээ мэсүдэ яралгаж тавиад онтолгүй хэмээр байж юм чин ажилла боцоч шуур байна шүтэнц шатдгүй агаар нь дуусан сүнсэн кафа одоо цанаш дэлхий дэлхийн нэг нууса түнэл юм шиг шүү дээ. Тэгээд юу ч яах вэ? Амартай ч ингэдэг өөр болоод ингэ гарч ирж байгаа юм байна. Тэгээд ажиллая хийх маш хүсэж байгаа. Тэгээд одоо миний толгой тарихынд ерхэд бол нөгөө нэг баруун зүүн мөрөн дээр нэг чөтгөр нэг юу байдаг гэдэг шүү дээ. Тэгээд тэр дээр болохон одоо нөгөө гэр бүлийн контентууд маш их хийсээр байгаад одоо жоон тийм хүмүүс намайг мартаж эхэлж байгаа жоон тийм байна. Гэр бүлийн контентээс өөр зүйлийг би хиймээр байна. Толгойн тарихынд нь болохоор жоон тийм хар бодлоо төрөөд омлоо. Тэгээд ингэдэг тийж ялгч юм тий. Тийм тэгээд яг өөрийнх нь талаас бол тийм л юм байна. Тэгээд гэтээ энэ дуу нь болохоор өдөрхийн үний 2 дугаар ингэ биш. Харин тий. Энэ клипийн ингээ харангууд яг тэр өдөрхийн үний яг тийм үнд тийм 2 дугаар ингэ юм шиг. Гэтээ бас яг энэ дуу дөнгөж эхлэхэд надад бас нэг уулс төрийг дуулаад байгаа чинь шиг тийг санагдчихээн. Яг яг тэгээд тий тэгээд жоохон яг сонсоод ингэ байжсэн чинь сүулдэ жоохон өөр лугаа ороод чих шиг тий өгн нь аль тийм байна. Тэгээд тэгэнгүүт чинь энэ клипнийх нь одоо өнгө төрх одоо ингэ л ерөнхий дизайн масайн болохоор тэрний юутай тэр өдрхийн үнтэйг л адилхан санагдчихээн. Ер нь бол тэлбүр гэдэг нэг хүмүүс бүр гэдэг амар нэг ширэлж мэрлэл бүр амар шүүхтэнээс шүү дээ. Тэрийг тэр хүлээлтээс жоохон доогуур байна. Вай. Тий. Одоо ингэ л амар ирж штий.
бүр амар л юм дуу дэсэрсэн дуу ах гэсэн чинь. Гэтэ одоо энэ клип бол дуусаагүй байгаа хойл үргэлжлүүлэн дөнгөж 3 минут дээр Чи хүмүүс ийм шүү. Нэг хүний дотор амар олон хүн байдаг. Тий, ингээл амар өөр ертөнцийн ингээл олон хүн байдаг гэдгийг харуулдаг юм шүү. За, ийм хүү дуу байна. За, юу гэж ойлгох вэ? Ямар шиг санагдав? Эхлээл нэг амар уст дурын шинжтэй болж исэн. Сүүлдээ өөрийнхөө бодол болоо. Сүүлээ бүр нэг бүх дуунуудынхаа цомирлог одоо төврөл одоо нэг юу их юм тий. Нэг одоо өөр өөр талаас нь нэг тэгээ юм байна. Одоо би энэ дунаас нэг юм ойлголоо. За. Рокт би одоо за яг рокт би дээр ярил л та. За тэнгууд рокт би ингээд дотор нөөрөөр хүмүүс идэх юм байна. Тэрэн дуунд нь болохоор одоо эвдэрхий хүн те. За ингээд бүх дуунууд нь өөрөөр ертөнцөөс нь гарсан юм байна. А тэнгуүтээ одоо энэ дуун дээр болохоор тэр бүх ертөнцөөдөө нэгтгэсэн юм байна гэж л ойлголоо. Харин тэг яг тэгж ойлгосон юм байна. Тэг. Одоо л түн сэтгэлийн уушгуу. За тэгээ. Хизээч дахиж сонсогдохгүй харагдахгүй дотор хүмүүсийг сүүлийн удаа бидэнд харууллаа. Гэмбер дахин уулзсан хий шинт. Нэрлэлөө дотор байгаа хүмүүсийг харин тийм. Гэхдээ энэ рокт би гэхгүй ер нь хүн болгонд ингээл тийм өөр өөр хүн байдаг тий. Жишээлбэл одоо ингээл
гэл амар дарах юм надад дотроо дотоод ертөнцийн амар тийм том тий том ертөнцийн хүн байж болно. Тий. Гаднаас амар дарах юм нэ дотоод мөн чанар нь амар тийм галзуу арилсгүй бол тийм хаард тий тийм хөт төрөл хүмүүс бас байдаг шүү дээ. Одоо жишээлх юм бол намаа ингээл хүмүүс амар дарах юм дарах гэдэг л хөтлөө. Тэгээд ч юм уу дарах л гэдэг шүү. Угаа манад найзууд мэдээд болохоор зүгээр амар ингээд жоон галзуу малзуу гэдэг л дээ. Тэгт ингээд дөнгөж ингээд танихгүй хүмүүс мөнөс юм уу ингээд юрн ингээд ажилтай хамт ажилт өгнөс юрн ингээд арахын дугаа гэлт гэдэг. Тэгэхээр би ингээд шал өөр тэг миний ертөнд дотоод ертөнд маш шал өөр ингээд аим хипхоп хипхоп бол сонсох туртай амартай ч юм уу тэг ингээд нэг өөр ертөндтэй хүмүүс одоо шийдэх юм бол чи ч гэсэндээ одоо ингээд өөр ертөндтэй байгаа штэ. Тэр шиг л гэж би юрн ойлгож байна. Тэг клипнийх нь хорд гэх юм бол одоо ямар ч их юм дэ тэ одоо яг л нүүн тий бас л хар бараан л энэ тий эхлээл амар аим шиг юм шиг хамтлаар ингэж явдсан аа. Тийм контракт би ингээл нэг том бүлтгэр өгдөө. Тэ тэр нэг юуных нь царайнуудад царайны хуурлууд нь ямар амар юм бэ тий. Бара нэг дор одоо хичнээн дүр гаргаад байгаа. Харин тий. Хідэн хүнийг харуулад байгаа тий. Амар тий. Жүжиглэг тал дээр маш сайн байла. Оо. Тэгээс нөгөө нь юу вэ? Дуунуудынх нь өгнүүд нь тийм одоо маш ойлгомжтой тод хэллэгтэй. Тэгээд тэрнийх нь за тэгээс юм юм шүү дээ. За энэ түүний дуу түүний сүүлийн дуу байж магадгүй. Эвдэрхий хүн орилоо хоёр сүүлд өгсөн гэдгээр дахиж тиймэрхүү хар бараанд үхийхгүй. Энэ ямар хөөрхөн үнэн бичдэг хүн бэ? Хүүхдээ хүн бэ? За ань тийм. Эвдэрхий хүн орилоо хоёр сүүлд өгсөн гэдгээр дахиж тиймэрхүү хар бараанд үхийхгүй байх нь. За бас тийм. Байж хаяа хаяа хоолой сонсогдно гэхээр гайм шиг дуу хаяа хаяа хийх байхаа. Тийм амар үнэхээр амар сайн анализ хийсэн мэт. Сүүл гарсан дуунаас болж олон шүүмж ярьж байгаад нь өөрчлөлтийг хүлээн зөвшөөрөх гэсэн. Зөвшөөрүүлэх гэсэн. А сүүл нөгөө нэг юуны тухайд байсан шүү дээ. Гэр бүлийн тухай. Тийм тийм хязгааргүй. Тэгээ тийм дуу хийгээд тийм ингээд тагарсан чинь. Ингээд одоо яг тиймэрхүү төрлийн дууга ингээд хийн хүмүүс хүлээн зөвшөөрүүлэх гэдэг ингээд байгаа юм тий. За энэ Rocket Bay гэдэг хүний сүүлийн мессеж гэж хэлэхэд болоод байна. Лайк төрчихсэн. Амар гоё ухаж ойлгосон ба шьд. Харин тийм. Амар олоодоо сонсоод амар их болсон бах тийм. Нэрээ хүнс яг л ингэж санагдсан тийм бэ. Тэ нэрээ сүүл нөгөө нэг хоёроо нэрээ алдаадсан шьд. Өвдөрхөө хүн. Тийм. Тэ хоёул ингэ налаа тэгээд. Тийм. Тэмүүдэ дампиг зухт гэдэг шьд. Тэмүүд хаяадаг юм шьд. Үнэхээр сайн анализсан юм байна. Тагж нэрээ тэр нэг өдрийн хаан шиг тэр нэг өдрийн хаан шиг хувцсан байсан ямар утгатай юм болов уу? Нэг өдрийн хаан шиг хувцсан гэдэг ингээл яг өөрөөс нь ярилах авал амар их юм ярих тэр яг ингэсэн юм гэсэн ингээл амар их юм ярих ах зүгээр энэ ч болохоор ингээл бидний өнцгөөс шүү дээ ер нь бол. За дуу муутай хүнээс бүрэн ангижрч чадахгүй. Гэтэ дуу муутай хүмүүс юм байна шүү. Дуу муутай хүн Борост кампи өгнөд дээр бол сүүлийн дуу гэхээр тэгээ рокт бэ ингээл байж олж байгаа нэг амар тесрэлт хийгээл тэгээ амар лаг дуу гарах юм тий. Тэгээ хязгааргүй гүн бүр амар явсан. Тэгээл ер нь тэгээл одоо энэ дуунууд нь тэгээл эвдэрхий хүн ингээл ер нь л дуунууд нь амар яг тэр гарсан дуу нь амар хийх болох юм тий. Тэгэхээр амар одоо энэ гэсэн амар философиор ухаж ингэж яадаг байна. Аа. Энэ гэсэн амар 7 оног болол ингээл цацдаг төрлийн дуу бол биш аа. Тий шүү дээ. Амар сайн бодож боловсруулчих. Яг энэ клипийн ч гэсэн тэр нүүрний хувирал дээр одоо маш их ажиллагаа орсон харагдан лээ. Яг ингээд дүр дүр нь яг ингээд өөр өөр байгаад байгаа хэрэг тийм. Үлгэр том нүдтэй зүцээрээ нэг амар тийм өөрчлөлт өгөө халдсан том нүдтэй зүрх ховцсон сүлэгч чам. Тэнгүү тэгсэн ч гэсэн ингээд нүүрний хувирлаараа бүр ингээд яг тухайн тухайн дуунуудынхаа ингээд дотоод хүнийг гаргаж ирэв. Тийм яг үнэ. Айн ам сэтгэлээс гарцсан. Ой. За, ойр орхон дуу гаргаж байхаар олон сар жилийн хугацаанд ганц хоёр дуу гаргаад биднийг хооллож байсан тийм. 0113 дээр понцаг, 0147 дээр эвдэрхий хүн. 237 дээр нэг үдийн хаа. 257 дээр орлон бороост. Хойлоо ерөнхийдөө бол зүйл өлсөн шүү дээ. Тийм ээ тийм. Штаг нөгөө дахиж үдэж байгаа юм шиг санагдаж байна нэг л тат. Хүмүүст ихтэй ямар аим шуурх юм бэ tie. Камер юм бэ. Пейс тийм шүү дээ. 6 цагийн өмнө гэрсэн юм уу?
6 цаг өнгөрсөн. 6 цагийн өмнө гэж чад хэлж байна. Том өдөр өглөө өдөр цэцгцсэн биш үү? Цайны цагаар. Цайны цагаар цэцгцсэн биш үү? Лайк дарилт 170,000 хүн лайк дэрсэн биш. Бараг нэг ка хүрлээ. 80,000. Нэг өдрийн ханаас хэлээд өнгөрсөн цаг хугацаар аялах шиг нэрэл юм төлөө тий. Бүх нөгөө нэг өнөд нь орж ирэв тий. Гой дуусан байна. Рок би угаасаа амар тийм мундаг. Угаасаа ингээл ам юм. Тол амар бусдаас илүү толгойтой амар тийм гүн ухаж ойлгодог. Дотор нь байгаа хүмүүс нь талыг тарих дотор нь толгойн дотор нь байгаа хүмүүс нь заримдаа итгэхий гажиг, заримдаа итгэхий амар тийм сайн тий. Болгоо ингээл одоо урлагийн хүн гэхдээ яг үнд ингээл амар сайн хөвсч чаддаг байх хэрэгтэй байхгүй тий. Ингээл дан нэг юмараа ингээл ээ дагнаал ингээл ярихгүй. Ингээл амар хөвсч чадчих байгаахгүй ингээл яг ингээл гэр бүлдээ болохоор ингээл чин өмчээр ингээл амар гоё эцэг байж чадчих юм. Сайн байж чадчих юм. Тэгээд урлагт болонгууд ингээл бүх юм ингээл хувраад янз янз дуу гаргаж чадчих юм тий. Шилхэн бол одоо нэг дуучин бол даа ингээл дандаа ингээл гэр бүл мэлзэх одоо шилхэн бол одоо ингээл дуулдаг штэ. Ингээл нэг бол дандаа хайр тий хайр дуулдаг ч юм уу. Түл тийм биш ингээд бүх ингээд хуурч удаа цаг үе болоод ингээд цаг үедээ харсан зөвөн зөвөн дуу гаргаж чадчих юм. Тий. Ингээл амар муухай ингээл ирэг мэрэг одоо өвдөрхий хүмүүс л зэмэн штэ гэж хэлээд нь бол тэгэхэд тэр хязгааргүй ямар амар гоё юм тий. Бара ёо бара бүх гэр бүл тэрийг бар ширлсэн баха. Тэгэл тэрнээс болж ингээл гэр бүлийн харьцамаар за хүү эр хүүхдээ хайлах юм шал өөрлөсөн штэ. Тэгсэн тийм тэгжил хүнд их хурж ийн. Үнэхээр ингээч амарлаг дуугар гаргадгаар байх хэрэгтэй дээ тийм юм л уран бүтээлч хүмүүс л гэж бодчихъя. За хоёул одоо клипийн хаан талаар жоохон ярил л даа. За. Клип юуны айны хувь чамд ямар санагдсан? Аа юу? Тий. Аяас бас л шинэлэгдэхдээ нэг нөгөө нэг бас нэг яг Rocket Bay-с үнэрцдэг үнэр бол үнэрцсэн. Тийм. Яг л нэг тийм. Тиймс. Гэтэ бас ингээл бас ингээд хүний сэтгэл нэм хоногшуулахар нэг юм дотор нь ингээд нэг айц төшөр төшөр үсэг мэрч юм шиг тийм айтай юм шиг санагдсан. Аа. Тий. Тэгээ санагдлаа. Үгнийх нь хувьдлахаар ингээд яг үг юм уу ингээд үлж байгаа нэг амар тоочны үгээ тодорхой хэлдэг. Тэгээ тийм ер нь дуучинд би амар дуртай нэ. Юу хэлээд байгаа юм гэдэгтэйг бараг л тэрийг одоо хүчээр ойлгоо. Зарим үг юм үгийн хутлаа ойлгоо дуучидаг шттээ. Тийм дээл үг мөгөнд доороо гарч марахаар чи ингээд амар тодорхой ямар ертөнцийн юу хэлэх гээд байна гэдэг юм хүн болгон өөр өөр хүн байна гэдэг ухаж ойлгоо. Авж шттээ. Шин байна. Өнөр гоё дуу болжээ. Тэгтээ яг би дүнгэж эхлээл нэг амар шин ойлгомжгүй надад санагдаад би тэгтээ жоохон тэгж бодсон. Тэгтээ одоо ингээд бодход амар гоё дуу юм аа. Энд тэгтээ нилийн явах аа бас. Тэ. Тийм байна. Өстө гоё дуу хийсэн байна. Рок бид баярлалаа. Яг л одоо тэгээл рок бич юу нэг хизээ гарч ирлээ. Тэсүүлт нилийн сул гарчсан шүү дээ. Тэ. Түлэг. Итгэр курс тат гарч ирлээ. Хамгийн анхны дууны үеийн тэгвэл тэр их санаа. Зам тэр санахгүй. 10 жил өнгөрч яндам байна. Йоо. За энэ талаар яриад хөө. За та нар ч гэсэн энэ дууг үзээд гоё сэтгэлүүдэд хуваалцаарай. Тэгээ өөр ямар одоо шилхэмэл би тэрөөс өөр бас өөр ертөндтэй хүмүүстээс өөр шал өөр юмнууд бас орж ирж байгаа шүү дээ тий. Тэр мөрнөөсөөс хуваалцаарай гэж хэлмээр байна. За тэгээ дараачийн гоё уран бүтээлүүд бүгдээ гоё уулзцгаая. Дараачийн угаар хүртэл төөр баяртай.